Сайн өрхмөнд төгсгчтэй та бүхэн амралтаа идэхдээ сайхан өнгөрүүлж байна уу? Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB Sports уу. Спортын энэ удаа үзэгч та бүхэндээ холбооны бүгд найрамд Герман улсын Берлин хотоос нэгэн сонирхолтой сайхан нэвтрүүлгийг бэлтгэн өргөж байна. Энэ бол дэлхийн 6 шилдэг марафоны нэг Берлиний марафон. Берлиний марафон 50 жилийн ойтойгоо золгож энэ жил 50,000 гаруй хүүхэд гүйж байна. Энэ удаагийн марафон гүйлтэнд Монголын баг тамирчид, Монголын гүйгчид Берлиний замд хурд хүч ахаад цамбагаас сорж байгаа юм. Тэдний дунд Ахиллес Монгол клубын тамирчид энэ удаагийн марафонд 5 төвийн шилдэг гүйгчдтэй өөр өөрийн төрөл ангиланд уралдахаар болоод байна. Өнөөдөр Берлиний марафоны нээлтийн ёслолын ажиллагаа Бранденбургийн алдар таалганы гадаа инхүү эхэлж байна. Үзэгч та бүхэндээ нээлтийн ажиллагаатаа зэрэгцээд нэвтрүүлгээ хүргэхэд бэлэн боллоо. Дэлхийн томоохон 6 марафон гэдээ ярихаар гүйдэг, арайдаг, спорт сонирхдаг дэлхийн нэгтэр амтахгүй мэднэ. Бостоны марафон, Нью-Йоркийн марафон, Чикагогийн марафон, Токиогийн марафон, Лондоны марафон, Берлиний марафон. Энэ марафон маш олон хүмүүс гүйдэг, анхаарлыг нь татдаг, өөрийгөө ялан дийлэх хамгийн шийддэг гүйгч төсөл тэмцээлтэн хэн бэ гэдгийг тодруулдаг юм. Анх 1974 онд нарийн боловч гүйлтийн спорт сонгогч Хорст Милл санаачилсан Берлиний марафон энэ жил 50 жилийнхээ ойтой золгож байна. Энэ жилийн Берлиний марафоны нээлтийн ёслолын ажиллагаа алдарт Берлиний Бранденбургийн хаалганы яг ард талд зохиогдсоныг та бүхэн дэлгэснээр харж байна. 1974 оны 10-р сарын 13-ны өдөр анх Берлиний марафон явж, энэ марафонд 244 гүйгч оролцож, эдгээрээс 234 нэгтлээ 10 эмэгтэй гүйгч оролцож байсан түүхийг бичүүлжээ. 50 жилийн ойтойгоо золгож байгаа Берлиний марафон энэ жил өргөн дэлгэр болсон. Нээлтийн ёслолын ажиллагаанд олон алдартай гүйгчид ирсэн. Тэднээс тодруулбал 50 жилийн өмнө энэ марафон төрүүлж байсан эрэгтэй марафонч, холбооны бүгд найрамд Герман улсын марафонч, хуучин баруун герман гэж ярьдаг байсан Гүнтер Холс, Жута ван Хаас гэх олон шилдэгүүд энэ удаагийн марафоны нээлтийн ажиллагаанд хүрэлцэн ирсэн юм. Анх Берлиний марафон эдлээ холбооны бүгд найрамд Герман улсын гүйгчд оролцдог байсан үед тухайн орны гүйгчд төрүүлж байсан бол 1981 оноос нээлттэй зохиогдож Их Британий тамирчин Ян Рай 82 онд Колумб, 83 онд Бельгийн тамирчид гүйцэтгэсэнгээд олон сайхан гүйгчдийг эгнээндээ нэгтгэсэн энэ удаагийн тэмцээн гүйлтийн анхны аварга нээлтийн ёслолын ажиллагаан дээр дурсамжаа ярьсан олон нийтийн анхаарлыг зүйсээр татчихсан юм. 2001 оноос эхлэн Японы гүйгч тэргүүлж эхэлжээ. 2001 онд Японы Кацума Муцао мөн Кэний тамирчидтай эрэгтэй эмэгтэй тамирчид төрүүлсэн олонний анхаарлыг зүйсээр татсан юм. Энэ удаагийн марафонд Монгол улсаас 30 гаруй гүйгчид төрөл ангилалтаа оролцсон бөгөөд Ахиллес Монгол олон улсын байгууллагын 11 тамирчин нийт 4 хөтөч 5 гүйгчийн хамт энэ удаагийн марафоны замд гарсан юм а. Ахиллес Монгол байгууллага гэдээ ярихаар үзэгч та бүхэн сайн мэднэ. Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод төгтөө Ахиллес олон улсын байгууллага 73 дахь салбар болон Ахиллес Монгол олон улсын байгууллага нь 2014 онд Улаанбаатар хотод байгуулагдсан бөгөөд энэ жил 10 жилийн ойгоо өгтөж байна. Бийн тамирын хөтөлбөрүүд болон баг хамт олонны уур амьсгалаар дамжуулан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст итгэл найдвар, урам зориг, амжилт дорсондоо өгөхийн амтыг мэдрүүлэх зорилготой үйл ажиллагаа тасралтгүй явуулсаар ирсэн юм. Үүний зэрэгцээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаарх олон нийтийн хандлагыг өөрчилж шийдвэр гаргах төвшин дуу хоолойгоо өргөн оролцогч талбартай хамтран ажилладаг энэ байгууллагын олон хүүхчид Берлиний марафонд оролцож байна. Берлиний марафон мөн олон сайхан дуусчид, үжигчид, урлагийн тоглолтууд боллоо. Монгол хүмүүс эрүүл оюунлог байх хэрэгтэй. Гүйлт бол эрүүл мэнд, марафон бол амьдрал гэж бид ярьдаг. Олон сайхан гүйгчдийн мэдээ мэдээллийг нэвтрүүлгийг бэлтгэхэд бидэнд Хаан банк, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Ахиллес Монгол байгууллага тусалж байгаа. Алдарт Бранденбургийн алга, Берлин хот. Берлин хот нь дэлхийн улс төр урлаг, мэдээлэл, шинжлэх ухааны томоохон төвд тооцогддог. Европ ТВ-ийн агаар төмөр замын тээврийн зангилаа хотуудын нэг. Хотын эдийн засаг нь голдо үйлчлэгээний салбарт төвлөрдөг бөгөөд үүнд бүтээлийн аж үйлдвэр,
мэдээллийн байгууллагууд, байгаль орчны үйлчилгээ хурал цуглаан явуулах газрууд зэрэг тооцогдно. Үнэхээр түүх соёлын үнэт өөрөө алдартай Берлин хот. Берлин хотыг сурталчилдаг хамгийн томоохон зүйлийн нэг бол яа харахгүй алдар 50 жилийн түүхтэй Берлиний марафон. Энэ удаагийн марафонд Монгол улсаас 30 гаруй хүүхэд оролцсон. Үүний дунд Ахиллес Монгол олон улсын байгууллагын Ахиллес Монгол клубын тамирчид юм. 11 хүний бүрэлдэхүүнтэй энэ удаагийн Берлиний марафонд оролцлоо. Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хот төвтэй Ахиллес олон улсын байгууллагын 73 дахь салбар болох Ахиллес Монгол олон улсын байгууллага 2014 онд Улаанбаатар хотод байгуулагдаж, энэ жил 10 жилийнхээ ойтой залгаж байна. Бин тамирын хөтөлбөрүүд болон баг хамт олонны уур амьсгалаар дамжуулан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст итгэл, найдвар, урам зориг, амжилт, зорьсондоо хүрэхийн амтыг мэдрүүлэх зорилготой үйл ажиллагаа явуулдаг. Үүний зэрэгцээ хөгжлийн бэрхшээлийн талаар олон нийтийн хандлагыг өөрчилж, шийдвэр гаргах төвшин дуу хоолойгоо өргөн, оролцогч талуудтай хамтран ажиллахыг зорддог юм. Энэ Ахиллес Монгол олон улсын байгууллагын Ахиллес багийнхан нээлттэй ажиллагааны маргааш анхны бэлтгэлтэй гарлаа. Монголын гүүгчд, Ахиллесийн гүүгчд 7 цагийн зүрүүтэ Берлин хотын цагаа гарт таарах, цагийн зүрүүгээ гарах, мөн хоолундаа зохицуулах гэд олон ажлуудыг энд хийж амжуулсан юм. Мэдээч хэрэг 42 км 195 м зайг туулахын тулд зөвхөн нэг өдөр бэлтгэл хийгээд, нэг өглөө бие халаалт хийгээд гүүхгүй тодорхой. 2-3 жил, зарим нь 7-8 жил гүйжиж Берлиний марафоны энэ хол замыг туулдаг. Энд туршлагатай тамирчид байна, анх гүйж байгаа тамирчид байсан юм. 11 тамирчны үед гар дугуй тамирчин Баяр Эрдэнэ Эрдэнэдөгс олон улсын хэмжээний мастер, мөн гүйгч Циндержийн тулаг, Ахиллес Монгол клубын гүйгч Баатрын Чимэддорж, гүйгч Амар Санагийн Мөнгөнцөцөг Чонхорын Одоор, хөтөч гүйгч Бэлэг Дэмбэрлийн Эрдэнэ Туяа, Сүхбаатрын Болор, Галиндивийн Шүрэн Чимэд, Даваагүйгийн Цовоо, Үлчин Сайхны Батсайхан Гаа Эрдэнэ гээд 11 тамирчин байна. Өглөөний бэлтгэлдээ гарлаа. Тамирчид байна, зарим нэг тамирчин байна. Тэргэнцэртэй, зарим нь хааны бэрхшээлтэй, зарим нь оюуны бэрхшээлтэй, саадлттай хоёр тамирчин. Эдгээрийг хөтөч тамирчид дагуулж 42 км замыг туулна гэдээ бодохоор хөтчийн үүрэг ямар вэ гэдгийг эндээс та ухаарч байна. Өөртөө ихтгэлтэй, өөрийгөө ялан дийлсэн эдгээр гүгчтэй амжилт хүсэл 42 км-ийн зайд хэрхэн яаж гүйх, яаж хоолоо тааруул гүйлтийн зам бүхэн сүрэмсэн хэрхэн зангирах вэ? Энэ бүгдийг зохицуулахаар хөтөч гүүгчд маань дасгал сургалтад бүрэн бацаасан юм. Дэлгэснэ тав ухаарж байна. Харааны бэрхшээлтэй тулаг гүүгч маань өөрийн ихнэр болрын хамт явж байна. Гэр бүлийн сайн сайхан ад жаргал тэдний хамтын сэтгэлийн сайхан дэмээс үүсдэг гэдгийг эндээс харж болох юм. Ахиллес Монгол клуб маань болохоор энэ Берлиний марафонд 5 дахь удаа оролцож байна. Тэгвэл манай энэ жил ирсэн бүрэлдэхүүн маань болохоор 11 хүний бүрэлдэхүүнтэй 5 тамирчин, 4 хөтөж, 2 бас нэг суглаагаар хөтсөн тамирчинтай ингээд нийтдээ 11 хүн бүрэлдэхүүний бүрэлдэхүүнтэй ирээд байна. Бэлтгэл сургалт тэр базааж энэ ер нь энэ жилийн марафон 50 жилийн томоохон марафон болох гэж байна. Оролцох тамирчдын тал дээр та өөрөө яг олон жил явж байгаа мэдээллүүд юу вэ? За энэ жилийн марафоны хувьд болохоор 50 дахь удаа гэдэг маш онцлогтой байгаа. Дэлхийн өнцөг булан бүрээс дэлхийн шилдэг тамирчид ирж байгаа. Манай Монголын тамирчдын хувьд болохоор бас манай Монголын элит тамирчин олон баяр манаас ирж хурд хүчээ сорхож байгаа. За мөн дээрэс нь манай тамирчдын бэлтгэлийн хувьд болохоор ер нь бол жилийн дөрвөн үйлрэл хийсэн. Бэлтгэл бол маш сайн байгаа гэж хэлж байна. Олон сайхан тамирчтай дагуулж тэмцээн уралдаанд явдаг, мэдээж хамтран ажилладаг, дэмждэг маш олон хүмүүс байгаа. Бүгдийг нэрлэж амжихгүй. Гэтэ бас тодорхой байгууллага хүмүүсийг бас энд хэлвэл ер нь бол энэ их бэлтгэл сургуульт хажуугаар мэдээж спонсор байгууллагууд байгаа. Тэднийг ойл дуртахгүй харахгүй. Одоо жишээ нь манайхыг байнга мэдээллийн их мэдээлэлээр хангадаг одоо MNB Sports суваг байна. За мөн дээрэс нь Ариг банк байна гэсэн маш олон байгууллагууд ер нь бий. Би өмнө нь ер нь 8 оноос хойш хичээлж тэргэнцтэй марафонаар хичээлж эхлээд Гуанжоу Азийн наадам, тэгээд Сөүлийн марафонд 3 удаа, Оросд 1 удаа,
тэр тэмцээнд оролцож байсан. Тэгээд одоо Ахилс клубтэй хэлсэж ороод энэ миний одоо дөрөвт марх ба. Нью-Йорк, Чикаго, Токио гээд Берлин ингээд дөрөвт марх болж байна. Их 6 марафоног үүсэх гэл. Тэгэл хичээлэл явж байна. Том том марафонод оролцсон. Берлиний марафоны үед бэлтгэл хэрвээ өрсөлдөгчдийг бас судалж байгаа юм. Мэдээж хэрэг оролцсон шүү дээ. Тэ. Тэ мэдээж. Яг гоо дэлхийн манай төрлийн өрсөлдөгчнөр бол амар л да. Яг сайн. Тэгээ миний хувьд бас өмнөх цагаа ахиулах гэж хичээж ирсэн. Бэлтгэл давгүй байгаа. Ахилс Монгол Олон улсын байгууллага хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн халамжийн бодлогын ард орхигдсоор ирсэн чухал асуудал бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сэтгэл зүй болон бие биелдэрийн эрүүл мэндийг сайжруулахад чиглэгдсэн хамт олон суурилсан спортын төрөл бүрийн үйл ажиллагаа хөтөлбөрүүдийг санаачлан явуулдаг. Үүний нэг нь Берлиний марафон, Дэлхийн 6 марафонд оролцсон. Монголд Ахилс марафон гүйлтийг зохион байгуулах гэж олон ажлууд байдаг. Марафон гүйлтийн хамгийн гол хэсэг номер дугаар авах, гүйлтэнд оролцох эрхээ авах явдал юм. Бид энэ удаагийн гүйлтэнд гүйх эрхээ авах, номер авахар Бранденбургийн хаалганы дэргэдээс гараанаас гарахар номер дугаар авахар дэлхийн 50,000 гаруй хүүхэдтэй энэ зэрэгцэн энд хүрэлцэн ирлээ. За Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB Sports үзэгч та бүхэндээ холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин хотоос үзүүлж байгаа Берлин марафоны 50 жилийн нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хөргөж байна. Яг бидний энэ ард байгаа энэ марафоны бүртгэл болж байгаа энэ хэсэг бол тэртээх 1940-од оны үед дэлхийн 2-р дайны үед байсан Нисконгоцны буудал байна. Нисконгоцны буудал одоо миний ард яг харагдаж байна. Германы сүнөөгч, тээвэрлэгч онгоцудаар ингээд музей байгуулсан байж байгаа. За энэ музей онгоцны буудал гэхээсээ илүүтэйгээр Берлин марафоны 50 жилийн ойн энэ хүрээнд болж байгаа марафоны 50,000 гаруй гүйгчдийг 42 км зайд гүйгчдийг энэ онгоцны буудлыг ашиглаад бүртгээд номерчлуулах ажлыг хийж байна. Энэ олон хүмүүс яг үүднээс орж исэн төрсийг та бүхэндээ мэдэхгүй үзүүлсэн. Тэр олон хүмүүс 6 хаалгаар зэрэг ороод эргээд том заалаар дамжаад 5 хаалгаар буцаж гарч ирээд тэгээ яг энд нэг игнээ болоод одоо маш олон урт цувааг үүсгээд цуваагаараа гараад цаанаа очиод нөгөө бүртгүүлсэн дугаараа утсаар юм уу эсвэл цаасаар үзүүлээд уншуулад эргээд тэр том талбараа орчиж гин. Тэр том талбаа дээр ороод энэ 42 км зайд уралдах бүх тамирчид номер авах юм байна. Яг бид бол яг гаднаас нь ороод мэдээж бүртгүүлээгөө учраас үлдэж байгаа. За энэ номер авсан тамирчид гарч ирээд яг Берлиний марафонд хүүхэд бэлэн болох юм байна. Ийм сайхан зохион байгуулалттай зүйлийг хийж чадчихна. Өөрийн бий болгосон үнэт зүйлийн нисконгоцны буудлыг зөв зөвтэйгээр ашиглаж чадчихна. Берлин марафон 1974 онд зохиогдож эхэлсэн. Тухайн үед 200 гаруй хүн оролцоод энэ марафонд орсон тамирчин $1,000 шагнуулчихэж. Гэтэл 50 жилийн дараа энэ марафоныг бидний сайн мэдэх за автомашины BMW event итгээд энэ жилийн шагналын сан нь 1 сая Америк доллар болсон юм. 1 сая Америк долларын төлөө энд Кенийн алдартай тамирчид, Этиопийн нөгөө эмгтээ дэлхийн дээд амжилттай эзэн тамирчин бүгд уралдана. Гэтэ нэг зүйлийг та бүхэндээ бүр тодруул сонирхуулмаар байна. Дэлхийн сор болсон алдартай тамирчид болохоор чансаагаа ахиулж, оноогоо ахиулж, тэгээ өндөр шагнал авахын тулд энд уралддаг бол энэ удаагийн марафонд бүх насны, бүх хүүсний хүмүүс гүйж болно. Пара төрлийнхэн бүгд оролцдог. За мэдээж хөгжлийн бэрхшээлтэй гэж ярьдаг. Гарта гаргуу харааны бэрхшээлтэйгээр аутизмтай хүн хүртлийн марафонд орж болно. Яагаад гэдэг бол марафон амьдрал хүн бүхэн гүйх сонирхолтой. Гүйлт бол эрүүл мэнд, марафон бол амьдрал. Тийм ч учраас хүмүүс яг энэ гүйх боломжийг бүгдд нь бий болгодог юм байна. Ахилс Монгол олон улсын байгууллагын тамирчид 11 хүлээ ирсэн. 4 нь пара тамирчин, харааны бэрхшээлтэй,
автизмтай. За ингээ бэрхшээлтэй дөрвөн тамирчны манд дагаад пара тамирчны дагаад заавал хөтөч авч явдаг. Хөтөч дагуулад 42 км зайд гүйн. Ингээд бодохоор Берлиний марафоны гараанаас Монголын Ахиллес Монголын тамирчид гарнаа. Дөнгөс саяхан номерыг авч чана. За номерыг авахгүй явж байгаа бичлгүүдийг та бүхэндээ үзүүллээ. Тэдний дунд мөн яг энэ одоо мэрэгжлийн гар хэрэгцэлтэй тамирчин гэж ярина. Манай нэг тамирчин бас уралдах юм байна. Ингээд Берлиний марафон алдарт Бранденбургийн хаалгаар гараад эргээд Бранденбург дээр барина. Юутач гисэн Монголын Ахиллес Монголын тамирчид маань энэ уралдаанд оролцсон. Тэгээ бодохоор марафонд мэрэгжлийнхээ оролцсон, сонирхогчд оролцсон, пара тамирчид оролцсон, англилд тус үрдээ оролцсон. Бас нэг зүйлийг тодруулах хэрэгтэй. 5 км-ийн гүйлтийг зохион байгуулт юм байна. Энэ нь бол алдартай тамирчдын бие халаалт маягаар гэхдээ гүүхийг сонирхсон дэлхийн өнцөг улсын хүмүүс ирээд 5 км-ийн гүйлтэнд бүртгүүлээд Берлиний алдартуудын марафон дээр гүүх юм байна. За ингээд Берлиний марафоноос хийж байгаа нэвтрүүлгээ үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн үргэ. Ахиллес Монгол олон улсын байгууллагатай баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран бэлтгэсэн бидэнд тусалсан Хаан банкныхандаа баярлалаа. За бид бүхэн ярьдаг марафон бол амьдрал, гүйлт бол эрүүл мэнд гэж. 42 км 195 м гүйх жинхэнэ марафон гүйгчд маань гүйхийн өмнөх өдөр марафон гүйлт гүйлтээр хичээлдэх сонирхолтой анхлан сонирхогчд, хара тамирчид, олон тамирчдыг нэгтгдэг нэгэн гүйлт бол бидний ярьцанснаар 5 км-ийн гүйлт үү кросс гүйлт. Энэ гүйлтэнд дэлхийн өнцөг болон бүрээс гүйлтэнд сонирхолтой Берлин хотыг үзэж сонирхохоор хүрэлцэн ирсэн жуулчид гээд олон хүмүүс хамрагддаг. Тэд хэдэн сарын өмнөөс бүртгэлдээ хамрагддаг. Номерыг авснаар Берлиний алдартай марафонд бүх тамирчдын яг энэ зам дээр 5 км замыг тулдаг уламжлалтай. За тамирчдын зохиогч байгаа Берлиний марафонд оролцож байна. Шилдэг тамирчид 42195 км гүйх бол 5 км-ийн зайд бас монголчууд маань гүүн. За нэвтрүүлэг цоо маань 5 км-д гүүн. За германд ажилладаг эмч Эрдэн маань гүүн. Германд 30 жил амьдарч байгаа загвар зохиогч Даваа маань бас гүйх юм байна. За ер нь өмнө нь ямар марафонод орч юу? За өмнө 22 оны Нью-Йоркийн марафонд орсон. 23 оны Чикагогийн марафонд энэ жил одоо Берлиний марафонд орч. За баярлалаа. Таны үдер марафон зоогаад орч. 5 км марафонд анх удаа орох гэж байна уу? Марафонд би анх удаа гүйж байна. Урал нь ер нь ингэж марафонд орж байгаагүй. Тэгээ Монголоос ирсэн тамирчдаа дэмжээ. Тэгээд энэ удаа сэтгэл гаргаад ингэж тоонд явж байгаа. Тий. За баярлалаа. Эрдэнэ маань өөрөө эмчээр ажилладаг. Яг гараанд гарах юмнаас үзэгчдээ хандаад, гүүгчдээ хандаад монголчуудаа ирүүл байхын тулд нэмч үний хөвд өгөх хэлмээр байна. Спортоор тогтмол хичээлэх хэрэгтэй. Тэгж хэлмээр энэ тэгээд ирүүл их хэсэг өөрөө. За баярлалаа. Та бүхэн 5 км-д намжилт гисэ. Бид бүхэн нэвтрүүлэг хийж байгаа бас номерыг авсан энэ жилийн Берлиний марафоны 5 км гүүхээр болсон. Берлиний марафон нас харгалцахгүй мэрэгжлийн сонирхчдын пара англи бүх гүүгчд гүйдгээр онцлогтой. Ингээд 5 км дэлхийн өнцөг бүрээс ирсэн гүүгчдтэй хамт гараанаасаа гарцгаая. За Берлиний марафон 1974-с 89 онд Берлиний марафон. Үүний дараагаар Янис Берлиний марафон. 91-с 92 онд Канон Берлиний марафон. 93-с 97 онд Берлиний марафон. 98-99 онд Альберто Берлиний марафон. 2000-с 2010 онд Берлиний марафон. 2011 оноос эхлэн алдарт BMW машинаар ивент түлж BMW Берлиний марафон нэртэйгээр зохиогдсон юм. 5 км-ийн марафоны хэсгийг та бүхэн харж байна. Бүгд нэгэн зэрэг хөгжмийн аялгаунд бие халаан. Бүх хүний сэтгэл хөдлөн. Хүн болгон гүйх дуртай. Гэхдээ хаана яаж гүйх вэ гэдгээ мэддэггүй. Берлиний марафон та онлайнаар бүртгүүлж болно. Энд нас харгалцахгүй хамгийн ахмад тамирчин 82-тай. Хамгийн залуу хүүхэд 7 настай. Хөгжлийн бэрхшээлтэй, эрэгтэй, эмэгтэй, өндөр, нам бүгд нэгэн дуунд бүжгэлж, нэгэн аялгаунд хөвчөлдөж, биеэн чийрэгжүүл, биеэн халааж 5 км-ийн зайд гүн. Эдний мөрөөдөл юу вэ гэвэл дэлхийн 6 алдарт марафон, Берлиний марафоны зам 42 км гүйх тэр алдартнуудын зам дээр гүйж мөрөөдлөө биелүүлсэн.
Брэндбургийн хаалгаар орох явдлаа хэлсэн юм. Үнэхээр ч энэ удаагийн 5 км-ийн кросс гүйлтэнд дэлхийн сор усан алдарт цуутаа тамирчид маргааш нь баринаас гарахын тулд би халаалтандаа гүйдэг. Харин энд гүйж байгаа олон арван хүмүүс өөрсдийнхөө хүсэл зорилго гүйх гэдэг хамгийн сайхан зүйлээр өөрсдийгөө баясгаж чадсан. Гараанаас гараад гүйж байгаа явцад Берлин хотын төв хэсэг тэр баяраа хөгжөөнд дэмжиж баяр хүргэж аз жаргалыг бэлгэлж байсан. Мэдээж хэрэг гэлтэй үзээ сууж байгаа та Берлиний марафонд оролцож болно, Бостонны марафонд оролцож болно. Гэхдээ та 42 км шууд гүйж чадахгүй учраас 5 км-ийн энэ сайхан бэлгэлтийн гүйлтэнд оролцоход хинч орж болохоор тантай зэрэгцээ дэлхийн шилдэг Кени марафонч зүгээр сонирхогч хүүхэд мөн түнчлэн ахмад наснууд энд гүйнэ. Удамжаар гүйжих сонирхолтой сайхан. Яваадгороо гин. Яагаад энэ бүгдийг би яриад байна гэвэл дунд нь гүйж байгаа учраас гүйлтийн сайн сайхан, эрүүл аз жаргалтай сайн сайхан байхыг та бүхэнд хэлээд байна. Берлин хот 3.4 сая хүн амтай. 3.4 сая хүн амын ихэнх тал нь энэ удаагийн Берлин марафоны наадамд хүрэлцэн ирж, Берлиний марафон бол Берлинчүүдийн баярын өдөр болдог юм байлээ. Бүх замыг хаана, замгүй, зам дээр машин байхгүй хамгийн сайхан өдрийг зохион байгуулна. Энд гүйсэн бүх тамирчид Брэндбургийн алдарт хаалгаар ороод нулимсэн цээлгэж баярлаж би чадлаа, би чадах юм байна, гүйх ямар сайхан юм бэ, энэ аз жаргал гээд Оросны дараахан тэдэнд бас дахин сайхан сүрпризүүд бий болдог. Ямартаа ч гэсэн цаг заахгүй 5 км замыг алхаад гүйгээд яваад дуусах нь гэдэг та өөрийгөө ялж өрөөл бусдад үлгэр дуурайлах бол бахтам үйл явдал байдığım гэдгийг эндээс харсан. Бид бүхэн олон марафоныг зурагтаар үзчихсэн болохоос дотор нь ороод гүйвэл шал өөр гэдгийг эндээс харж болно. Монголчууд нэг зүйлийг ярьдаг. Мянга ярихаар нэг үз гэж яг энэ хаалгаар бид гүйгээд орсон юм. Энэ бол зүгээр сонирхогчдын 5 метрийн гүйлт шүү дээ. Яг энэ зам дээр маргааш 42,195 метр дэлхийн сорууд пара тамирчид бүгд гүйх болно. Энэ хаалгаар ороод цаана дахиад 100 метр явж байж барианы зурсад хүрнэ. Монголын гүйгчид энд гүйж байна. Германд ажиллаж амьдардаг эмч Эрдэм, манай нэвтрүүлэгч Цово олон гүйгчид энд гүйсэн. 5 км бол зүгээр марафон гүйлтэд хүнийг дурлуулж оруулах эрүүл байхын үндэс болдго юм байлээ. Эндээс гүйгээд орсон бүх тамирчид гарааны зурс дээр дурсгалын медалаа Ингэртэй зүгээд Берлин марафоны зам үүрд дурсагдах хамгийн сайхан дурсамж үлддэг гэдгийг хэлмээр байна. Та Берлиний марафон, Дэлхийн марафон, Улаанбаатарын марафонд гүйгээд үзээрэй. Та аз жаргалыг мэдрэх болно. За манайх Angel Running Channel гээд Дэлхийн монголчуудын гүйлтийн суу гээд төр юм бас байгууллага. За энэ одоо Берлин марафонд нэг 4 тавлаа. Ирландаас, Японоос, Лондонгоос гээд ирсэн байна манай хүүхчид маань. Тэгээд ерөөхдөө тавлаа. За миний хувьд бол Японоос ирсэн Берлин марафонд анхудаа. А гэхдээ 3 дахь марафонд ингээд оролцож байна. За манай Angel Running Channel 2020 онд байгуулагдсан. За Дэлхийн өнцөг болон бүрд байдаг монголчууд маань ерхэт манай энэ одоо дэлхийн гүйлтийн сугаар дамжиж одоо цахимаар уулзалтаж энэ тентгийн марафонд те өөрсдийнхөө хүчийг сорих гэж уулзалтдах үе маш олон тим тамирчид юм хүрээ хамрагдсан юм клуб байдаг. Аа тэгээд эндээс маань одоо Ирланд одоо гүгч маань үйлс заяа 6 од медаль авсан байгаа. Тий. За тэгээд Алман маань бас 6 од медаль авсан байгаа. За тэгээд одоо ингээд 6 од 1 5 од медаль авсан, 4 од медаль авсан бас нэлээ олон гүгчд байгаа. Тэгээд дараа дараагийнхаа 6 одыг бас тун удахгүй бас аваад ингээ хүслээ биелүүлэх ах юм гүгчд манаас нэлээ олон байдаг. За Берлин зөвхөн Ахиллес Монголын тамирчид төрөлцөн ирсэнгүү. Бээжингээс, Ирландаас, Америкийн нэгдсэн улсаас олон газраас гүйгч төрөлцөн ирсэн. Тэднийг Холбооны бүгд найрамдах Герман улсад сууга онц бөгөөд бүрийн эртэлчин сайд мандахл өөр юм биеэр хүлээ авч уулзаж энэ сайхан марафонд хүрэлцэн ирсэнд амжилт хүсээд бүгдэндээ сайхан танилцсан. Энэ бол Монгол улсын төр засгаас
хүүхчтэй, ард иргэдтэй спортод оролцож байгаа бүхэл хүнийг дэмжиж байгаа нэгэн сайхан илэрхийлэлээ. Энд хүүхчт маань хоорондоо уулзаад хин хитэн марафон хэрхэн яаж гүйснээ ярьж хөгжилтгэсэн. Яг энэ уулзалтын маргааш бид 42 км марафонд оролцсон. Дэлхийн даяар монголчууд гүйсээр байна. Марафон бол гүйлт, марафон бол амьдрал, гүйлт бол эрүүл мэнд юм. Берлиний марафон бол дэлхийд бас нэгэн дээгүүр ордог. Би элчин сайд болоод 3 жил болж байна. Сүүлийн 3 марафоныг ерөнхийдөө мэдчих авлаа, мэдэрч авлаа. Манай бас тэргүүн тамирчид 2 жилийн өмнө ирж ирснийг санаж байна. Одоо манай нэг эрэгтэй тамирчин Сэрудын дараа орох тамирчин манаас Берлинд ирсэнд бол бахархалтай байна. А ер нь бол Германд, Европт бол марафон гэхдээ бас олон нийтийг хамарсан том арга хэмжээ болоод байгаа. Зөвхөн одоо алтан медаль авдаг тамирчид биш, ер нь өөрийгөө сори гэсэн сонирхолтой биеийн тамираа бодсон бас тийм эв нэгдэлтэй, эв санааны нэгдэлтэй хүмүүсийн юм уралдаан тэмцээ цуглуулалт юм шиг байна. Тэгэхээр бол Сан Франциско, Ирланд, Англиас гэдэг манай монголчуудад ирсэн байна. Бээжингээс бас ирсэн байна. Улаанбаатараас бол мэдээж ихэнх нь ирсэн. Тэгээд ингээ монгол тамирчдаагаа тэгээд бас зарим нь гэр бүлээ дагуулад ирсэн, өөр хүмүүсттэйгээ ирсэн байна. Ингээд монголчуудын бэсрэг цуглуулалт болсонд бол бас баярлж байна. Тэгээд элчин сайдын аман дээрээ монгол иргэдэд хүлээж авахд их таатай байна. Тэгээд тамирчдаа маргааш их амжилт хүсээрэй хөр байна. Ахиллесийн хүсэлтээр бол элчин сайдын ам тамирчдыг бол нисэх буудлаас хүлээж авах, унаа тэвэр гаргаад тэгээ буудалд нь хөргөж өгөө, дараа нь унаа тэргээр бол үйлчлэх ийм ажилт нь бол элчин сайдын ам дэмжлэг хүсэлтээ үзүүлдэг. Тэгээд ингээ ерөнхийдөө бас уламжил тогтлоо. Ахиллесийн тамирчид ер нь бус тамирчдтайгаа хамт ингээ монголчууд элчин сайдын ам дээр ирж бас тэмцээнийхөө өмнө сэтгэл санааны дэмжлэг авдаг байхаа гэж би боддог. Энэ бол бас элчин сайдын амнаас хэрэгжүүлж байгаа зөв ажил гэж боддгоо. За, миний би Ламын Ботсоор гүйлтийн спортоор 2020 оноос эхэлж хичээллээд Берлин маратонд анхудаа ирж байна. А Берлин маратонд гэр бүл ламжийн мөнгөтөл болоод 2 хүүгийн хамт ирсэн байгаа. А тэгээд алсын зорилго бол 6 маратоныг дуусгах. Тим зорилготой ирсэн. Тэгээд Ирландаас одоогийн байдлаар Берлин маратонд 2 хүн ирсэн байна. За, Америкийн нэгэн улсын Вашингтон ДС орчимд амьдардаг Алма байна. За, Абботын их 6 марафоны 23 онд дуусгасан. Их 6-аа 1 жилийн дотор дуусгасан. Одоо ингээи 2 дахь тойроож явж гин. Абботын 11 дахь марафонд гүйж гин. Ирэх хавар Бостон 5 дахь удаагаа гүйнэ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээлчдийн удаагийнхаа нэвтрүүлгийг Германы Берлин хотын Бранденбургийн хаалганы дэргэдээ сүргэж байна. Энэ өдрүүдэд дэлхийн зартай шилдэг 6 марафоны нэг Берлин марафоны уралдаан болж байна. Энэ марафонд оролцохоор 80 мянган гаруй хүүхэд дэлхийн өнцөг улсын бүрээс хүрэлцэн ирсэн байна. Монголын багц эмчтэй үүж олон улсын Ахиллес Монгол олон улсын байгууллагын 11 тамирчин телевизийн 2 уран бүтээлчтэй хүрэлцэн ирсэн. Энэ марафонд оролцохын тулд хэдэн километр зайгтуулж хэрхэн хөлсөө гаргаж яаж уралдсан бэ гэдэг талаар нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ төлөвлөсөх юм а. Берлиний марафон бол хамгийн нэрүндтэй, хамгийн шилдэг тамирчид оролцдог марафон. Энэ удаагийн марафоноос нэвтрүүлэг үлдэхэд гүн тусалцаа үзүүлсэн Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Ахиллес Монгол олон улсын байгууллага, Хам банкныхаа хамт олон баярлсан талархсанаа илэрхийлье. Хурд хүч, төсөв төвчээрийн гайхамшиг марафончтойгоо нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн хүргэж байна. За, бидний хүсэн хүлээж байсан Берлиний алдарт марафоны яг 42 км 195 м-ийн зай гарах өглөө. Багш тасгалжуулагч Бацсайхан багш маань гар дугуун тамирчин Баяр Эрдэнэ Эрдэнэ төгстөд хамт байна.
Энэ тамирчин маань өөрийн хэрэгцрээсээ бууж уралдах дуган дээрээ суух хэвээр. Энд бас л үйл ажиллагаа их хөрнө. Энд л нөгөө Ахиллес Монгол олон улсын байгууллагч нь ажиллаад байгаа. Ахиллес Монгол олон улсын байгууллага маш үр дүнтэй олон жил ажиллаж байгаа. Тэд олон төрлөөр ажилладаг өгөөд марафон аялал хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Тэдний хэрэгжүүлсэн хөтөлбөрийн хүрээнд марафоны Ахиллес клубд одоогоор 30 гаруй хөгжлийн бэрхшээлтэй тамирчин 40-д хөтөчгүй 7 цэргэцтэй тамирчин хамрагдаад байна. Эдгээр тамирчдыг бүгдийг нь олон улсын тэмцээнд оролцуулах бэлтгэл сургалтын нэг спортоор дамжуулан нийтэд хамруулан бид чадна, бид мэдэн зэрэг хөтөлбөрт хамруулж чадсанараа үнэхээр манай энэ тамирчин бол дэлхийд дахинд гарсан энэ марафонд уралдаж байна. 2005 онд ахуун Ослоос олж нурууны гэмтэлтэд орсон тэрээр 2008 онд пара хөнгө атлетикээр хичээлж эхэлсэн. 2022 оноос Ахиллес Монгол клубд ирсэн орж Нью-Йорк, Чикаго, Токио, Берлиний марафонод дийхүү ороод байна. Берлиний марафоны замд гарах гэж байна. Түүнийг хөнгө атлетикийн спортын мастер Болт Огш маань бас баяр хүргэж яг энд тус болсон. Болт Огш манай Ахиллес Монголын тамирчид төдийгүй манай телевизийнхэн тус болсон. Ийм сайхан юм болсон. За ингээд 42 км-ийн зайд тэргэнцэртэй иргэдийн уралдаан эхэлж гэж байна. Энэ Берлин марафоны уралдааны эхний гараа. За Өнцөг Улан бүрээс ирсэн шилдэг тэргэнцэртэй мэрэгжлийн тамирчдын уралдаан эхэлж байна. Энэ уралдаан бол бас л Берлин марафоныг чимдэг зөвхөн гарынхаа хоёр булчингаар бүхий л тэргээ чирж турж явдаг ийм уралдаан. 42 км зайг ингэж туулна гэдэг бол энэ хүнээс ямар төсөр төвчээр шаарж байгааг үзэгч таавхан илхнээ харж байгаа. Тамирчин маань өөрийгөө ялсан, өөрийгөө дийлсэн. Олон улсын хэмжээний мастер Баяр Эрдэнэгийн Эрдэнэдэг ус маань Брэндэнбургийн хаалгаар орж ирж байна. Ахиллес Монгол багийн гол зорилго нь эдгээр тамирчдаар танилцуулж, олон марафонд оролцуулж, эдгээр тамирчдаас үлгэр дүүрэл авч эх орны өндсөн булмөрт дорнод хинтий Сүхбаатар аймагт байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд би чадах юм байна, би уралдах юм байна, би амьдралдаа итгэвтэй байх юм байна гэдгийг үзүүлэх зорилготой юм. Ийхүү манай тамирчин Брэндэнбургийн их хаалгаар Берлин марафоны гараанд орлоо. Тэр чадлаа. Тэр чадлаа. Өөртөө итгэл найдварыг билгэллээ. Олон улсын хэмжээний мастер Эрдэнэдэгс маань яг баранд орж ирээд гарч ирлээ. За өнөөдрийн уралдаан, өнөөдрийн марафон мэдээж аль нэг хэсэгт мөрөөдлөө биелүүлэх гэж явсан сайхан уралдаан байсан. Та бүхэн ярьж ирсэн 6 том марафон байгаа. Замаа дуусгана. Өөрийнхөө мөрөөдлийг биелүүлнэ. Яг гараад ирсэн энэ үчтийг бодогчихсан. Зам дууссан. Сайхан байна. Нуруунд дээрээс нэг том юм аваа ирсэн гэж санагдчихэ. Амгийн гоё Брэндэнбургийн хаалгаар орж ирэх хүч байлаа. Тэгээ санжисэн цагаа бас хийж чадлаа. Өмнөхөр гоё. Дугуугаас үзэгчтэй танилцуулаач. Мэргэжлийн гар дугуй. Энэ бол мэргэжлийн гар дугуй. Карбон. Дугуй бол давгүй байлаа. Өчтөр ер нь сайн бэлдэж хонсон. Энэ бол ерөөсөө яг л жин нь бол нэг 9 хил. Аа. Тэгээд яг ерөөсөө энгийн зэрэг шиг яг гараараа хоёр гараараа юу яаж явна? Хүчилж явна. Хүчөөж явна, эргүүлж явна. Тэгээ одоо энэ ч та их л үнэтэй л юм. Үнийн нэлээ чөө. Тэгээ 100,000 доллар юм. За өчтөр бас бидэд яг уралдаан болох юм бэлтгэл хийгээд та хэлжсэн. Нэг дугуй жоохон бас хавгнаад гэж ярьжсэн. Би нөгөө сэлбэг хэрэгсэл хэрэгтэй. Тэгээ Монголоос би эрэхтэй бас илүү хаймар авчирсан. Тэрийгээ сонж тавиад өглөө гарсан. Өчтөр орой солиод. Тэгээг бол замдаа буутчих байсан байлээ. Болж болж та сая Брэндэнбургийн хаалга гэдэг мундаг хаалгаар орж ирэх сэтгэл их хөдлөлөө гэж ярьжин. Энд ч одоо социалист коммунист соёлын системийг салгаж байгаа дундуур нь оруулсан тийм мундаг хаалга түүх байгаад байгаа. Тэгээд таны хувьд нөгөө дотроо яриадсан шүү дээ. Хаалгаар орж болно. Сан дахиад 195 байгаа. 42 явчаас сүүлийн 195 ч бас л юм хилдэг шүү дээ гэсэн. Тэр талаараа үзэгч сонирхол байна. Тий. Яг гоо сайн бас марафоны сайн мэдээ судлаагүй хүмүүс болохоор Брэндэнбургийн хаалга дээр ирээд зогсч тийм ээ. Дуусчлаа гэд. Тэгэхгүй хаалгаар ороод цаашаа дахиад 195 м барай хүртэл байгаа. Тэр зам ер нь явахгүй. Ажиллаа л энэ, ажиллаа л энэ. Айгуу удаа, бараг 42 явснаас илүү удаа ажиллаа. Тэгээ яг баранд орохоор бол бүх юм биелж чинь. Тэ. Ерөөсөө нэг том ачаал аваа ажиллаа. Ажиж байгаа юм шиг санагддаг. Жин бэлтгэл сургууль хэр хангагдсан? Давгүй сайн байсан. Зон цэцэрлэг төрөлн дээр бэлтгэлээ хийдэг манай хөлөөгийнхаа. Сайн хийсэн баг. Ер нь яг энэ спортын төрлөөр хэдэн жил хичээлч вэ? Ахиллестэ ороод бас том марафонод орсон тэр түүхээ бас яриач.
Би ер нь бол 2008 оноос хичээж эхэлсэн. Тэгээд дундаа нэг жоохон завсарж байгаа нэг ар гэрээ асуудалас бол нэг жоохон завсарж байгаа. 2022 оноос эргэж хичээллээд тэрнээс хойш одоо топ 4 марк 6 маркны дөрөвт нь ингээд өнөөдөр Берлин дөрөвт нь болчих. Оролцоод одоо 2 топ марк олчихсан да. Хаана 2 үлдчихв? Бостон, Лондон. Ар гэрийн дэмждэг байхгүй бол би ингэж явж чадахгүй шүү дээ. Манай эхнэр бол маш сайн дэмжин аав ээ, чамаатан залууд бүгдээрээ дэмжин. Манай эх би чинь өөр 4 хүүхэдтэй. Манай эхнэр одоо энэ намайг энд байхаа уурд ажиллаа хийгээл хүүхдүүдээ өргөж өгөөл бүх аргаа ажлыг даагаал байж гин. Эхнэртөө сайртай шүү. Баярлалаа гэж хэлээ. За Берлиний марафоны 42 км-ийн зайд Ахиллес Монголын багаас гадна олон хүүхэд төрсөн. Дэлгэснээ та бүхэн энэ удаагийн марафонд оролцсон Монголын элит тамирчныг харж байна. Олон баяр. Түүний амжилт 2 цаг 8 байна. 2028 оны Олимпийн наадамд оролцох эрхийн төлөө олон сайхан хүүхэд оролцож байгаа. Дасгалжуулагчийн хамт оролцсон олон баярын дүрсийг та бүхэн харж байна. Манай зурглаач маань энд бол догшин хамт зогсож байгаа. Түүнийг дурандаа үлдээж авсан. Энэ бүс рүү бол хэнийг ч оруулдгүй. Ихдээ бид бүхэн орж энэ дүрсийг үлдээсэн хурсан зурглаачтай баярлалаа. Монголын олимпиад уралдах алдартан Берлиний марафоны гараан дээр зогсож байна. Монголын туг талбай байсан олон үзэгчд, дэмжигчд яг үзэгчдийн суудлаас түүнийг харж байсныг энд тодтох хэрэгтэй. Берлиний марафонд элитүүд оролцсон, Ахиллес Монгол багийнхан оролцсон, пара тамирчид маань оролцсон, сонирхогчд оролцсон. Ингээд Берлиний марафоны үндсэн гарааг Монголын үндэсний олон нийтийн телевизийн зурглаач өөрийн дурангаар авсныг та бүхэндээ хүргэж байна. Энэ бол түүхэнд үлдэх дурсгалтай зураг юм. Нийт 54,062 хүүхэд гараанаас гарсан 50 жилийн түүхэндх Берлиний марафоны хамгийн олон хүүхэд гараанаас гарсан Берлиний марафоны гүйлт болсон юм. Берлиний марафоны гүйлтэд Этиопийн тамирчин Тигис Китама эмэгтэйчүүдээс тэргүүлсэн бол эмэгтэй эрэгтэй марафончлоос мөн түнчлэн Этиопийн тамирчин Милкеса Мингеша 2 цаг 3 минут 7 секундын амжилтаар хэрэгүүлсэн юм. Берлиний марафонд оролцсон Ахиллес Монгол багийн гүүгчд маань энэ гараанд мөн гарсан. Гүүж яваа. Тэд өөр өөрсдийн хөтчийн амт гүүж яваа. Монголын гүүгч харааны бэрхшээлтэй цэрин дөржийн тулгу маань өөрийн ихнэр болроор хөтлүүлэн гүүж байгаа бол оюуны бэрхшээлтэй баатрын чимэд дөрж өөрийн хөтөж гүүгч Эрдэнэ Туяатай. Саачлалтай гүүгч Амар Санаагийн мөнгөцөг маань хүрэн чимэг хөтөжтэйгөө. Саачлалтай гүүгч Чонхрын Од баяр маань өөрийн багш тасгалжуулагч хөтөж хөгч Батсайхантай мөн түнчлэн энэ гүйлтэнд цово хан Эрдэнэ гээд хөгчд маань 42 км-ийн зайд өөрийн бэлдсэн бэлтгэлийн дагуу өөрийн замыг дуусгаж өөрийн цагийг ахуул Берлиний энэ агуу марафоны замд гүйж түүхийн эзэд болсон юм. Ахиллес Монгол олон улсын байгууллагаас олон үйл ажиллагааг явуулж байгаа нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг өөрийгөө таньж өрөө дэмжлэг болох зорилготой юм. Төчөөр километр гүйсэн тамирч гарч ирээ даарна. Пончо гэсэн бахаа нэг ийм өмрөөд дулаахан байгаад байгаа шүү. Гур зохион байгуулагч маш их анхаарсан байгаа. За манай хоёр маань хэрэг үгээд ороод ирв. Замд ямар байв? Энийг гэдэг хар чи би ойлгож байна. Тэр маш мундаг гүйсээ. Мөнгөө маань ернэл ол зогсолтгүй гүйсээр гал ороод ирсэн. 4 цаг 56 минут гээд орж ирсэн. Тэр аюу баяртай. За мөнгөө мань уцаа хадгалуулаад гарсан. Тэгээд хүссэн мөрөөдсөндөө хүрчээд ороод ирлээ. Үзэгчтэй хандаад явгүй. Хаяла. Тэгдэлэн дэвэн батлаа. Маш олон хүмүүсийн дундор нөгөө мундаг хаалганыхаа дундор ороод ирэхэд юу бодож байгаа юм? Замаа дуусгаар. Оо тэг хаалганыхаа барыг хараад битэр барыг ёо ийм гүйчлээ дуусчихлаа. Эсвэл ойлох нэ гэж хоёлаа өгөхгүй дараад гэсэн шүү дээ. Гараа хөтөлцөөл. Зорилготой хүрсэн. Хүрсэн. За Берлин марафоны 50 жилийн марафон үнэхээр гоё болж өнгөрлөө. 80 мянган хүн оролцсон. Үнэхээр энд бүр ачааллтай. Бид нар чинь гараанаас гарахч баг ингээл чигэлдэл гарлаа шүү дээ. Тэгээ манай тамирчны хувьд амжилттай 28 минутаар ахиулсан маш их баяртай байгаа. Тэгээ 30-аас хойш ер нь бас шүрмэс татсан. Тэгэл сайхан гүйж орж ирлээ. Баяртай байна. Баярлаа. Чиндахын хувьд сэтгэл хэрвэн.
Өндөр байна уу? Одоо ер нь өглөө гарах гэж байхад бас нилээ хүүтмээс одоо бол бас арай дулаан бас гэхдээ гой нүмерхтээ ороод ирлээ. Яг замаа дуусчихад зогсчихд юу бодож байгаа юм? Одоо бошоо хүн гэр харан дээр хари гэж бодож байна. Бошоо харья. За хөтчтэй юу гэж хэлээрэн та? Одоо маш их баяр хөөр хэлээ. Сайхан үйлдэлээ тий. Тэмцээн дээр л аваргалтай гэж бодож. Энэ их том марафоны замд яг ингээд хоёулаа орж ирэхээр юу бодож байна? А тэгэл амжилттай орж ирсэндээ ер нь л баярлалаа л та. Тэгэл хөтлөч хүний үүргийн талаар та бас яг хэлээч том марафон хол зам шүү дээ. Тий, ер нь бол тэгэл тамирчин бид нар ч одоо хөгжлийн бэрхшээлтэй хүн байгаа шээ тухайн хүнийхээ одоо хэдэн километрт ямар юу гаргах уу тий, ширмсэнд хизээ татахт нь юу хэрэглэх үе яах үгдгийг маш сайн нарийн тооцч явна л та. Тэгэл энэ амжилтаагаар орж ирлээ. Өөрөөр ер нь хэдэн жил хөтлөв? Би 5 жил. 5 жил хөтч хийж байгаа. Хэдэн марафон хөтч хийж юу? А гадаадын марафон гэвэл одоо энэ хоёр дахь Чикаго марафонд 22 онд очсон. Энэ Берлин марафон хоёр дахь марафон том марафон. Одоо их 6 марафоны хоёр дахь. За энэ миний хувьд бол хоёр дахь марафон Нодлингийн марафоны амжилтыг энэ удаа 12 минутаар ургалцуулж чадлаа. Энэ нэг амжилт. Бас хэцүү л олдсон л амжилт гэж бодож байна даа. Тэгээд намайг хөтлөж би харааны бэрхшээлтэй замаа сайн харахгүй ер нь юм харахгүй те. Намайг 42 км 195 м-ийн туршид чирж гүйсэн, дагуулж хөдөлж гүйсэн хүнтэй баярлж байна. За таны хувьд гэр бүл гэдэг бол юм аз жаргалтай. Гэр бүлд бэлгэлдэг марафон бол хамгийн сайхан зүйлүүд. Таяр өөрснийгөө яллаа. Баяр үргээ. Зам ямар вэ? Сайхан ярьлаа. Ер нь Берлиний зам их сайхан гэж сонсч ирсэн. Үнэхээр тийм юм байна. Их цаг агаар маш гоё таарлаа. Тийм сэрүүхэн, тэгээ нартай, тэр цаг агаарын үед бол өөртөө маш гоё өдөр таарлаа. Тэгээд амжилтаа ахиулаад орж ирсэндээ маш их баяртай байна. Нилээ чардаасаа. Хүн юм зөндөө байсан баг. Нилээ хэцүүсэн. Тэгээд амжилт байсан, бэлтгэл сайн хийжсэнний үр дүн гарсан. Ер нь бол өөрийгөө ялах гэдэг хамгийн том ялалт байдгийн байна. Энэ боломжийг олгож өгсөн Хэлс Монгол клубийнхаа хамт олон талархаж байгаагаа энэ ташаар илэрхийлж өгсөж байна. Энэ замыг туулж яг энэ Берлиний марафонд ихэд нэлээ асуудал үүссэн шүү дээ. Зардал, мөнгө, бэлтгэл сургууль тэр талаараа бас дурсаач бүх юм цав цагаан байхгүй хэцүү. Оо ер нь бол нэлээ хэцүү. Цаг маш их цаг зарцуулна. Гэхдээ ер нь бол марафон гэдэг бол 42 км-ийг хүүхэд тийм амаргүй л дээ. Гэхдээ ямар ч хүн энийг гүйчих боломжтой байдгийн байна гэдгийг би өөрөө биеэр яг баталж харуулж байна л да. Яг гэхдээ зэрэг бид эхнэр битээр гүйдэг болоод жил хагас орчмол болж байгаа юм. Миний 3 дахь марафон. Тэгээ анхны марафонаас одоо Нью-Йоркийн марафонаас Чикаго марафонд нэг цагийн бас амжилт гаргасан. Сая 35 минутын бас амжилттай ахиллаа. Ахилис Монгол байгууллагын бүх хүмүүстээ баярлалаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олондоо баярлалаа. Тэгээд ийм сайхан нэвтрүүлэг хийлгэж бас ингээд баг тэг групп явуулсан маш их баярлалаа. За одоо мэдээж хэрэг яг энэ Ахилис Монгол энэ марафон гэж яхас гадна маш гол хүн тусалж байгаа. Сэтгэлээр тэр хүмүүстээ таавс хэлээч. Та одоо яг энэ баг ахлаад энэ багийн багштай хамт явж байгаа гэдэг. За одоо манай Бацаахан багш бол одоо багаа удирдах явж байгаа. Тэгээ Бацаахан багш бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг бүр хичээлүүлж, сургуультай хийлгэж үргэлж одоо Монгол бүр бүтэн жил хийлгэжээж энэ хашаа яг тэмцээнд авчирдаг байгаа. Тэгээд одоо Монголд бол манай Амар жаргал гээд Ахилис Монгол олон улсын байгууллагын одоо гүйцэтгэх сэхрэл ийм бүсгүй байдаг. Энэ хүн бол одоо ардах бүх ажлуудыг хийдэг. За манай Мөөжэ байна, Батцэг байна, ер нь Саранчулуун байна. Ингээд арын албаны бүх хүмүүстээ баярлаа. Ер нь бол спортоор хичээллээрээ л гэж хэлмээр байна. Тий. Спорт бол яг хүний амьдралын хамгийн ер нь эрүүл байхад туслах одоо багнуудын нэг гэх юм уу. Тий. Тэгж л боддог. Берлиний марафоны гараанаас өглөө гарах сай Брэндбургийн хаалгаар орох хоёр орд маш их юм болж байгаа. Тэр талаараа та бас яг өөрөө гүйсэн үнэ үед үзэгчтэй сонирхолоо. Яг 25-аас 35 км хүртэл
нэлээд шүрмэс татсан. Тий. Тэгээд тэгээд сүүл рүү нөгөө хамаг адреналин энтер ялгараал тий. Ер нь гүйлээ тий. Өмнөх хувийн рекордоос 40 минутаар ахиулсан. 5 цаг 17 минут. Манай тамирчин болохоор Чанхрын одоо хэр гэдэг 85 он төрсөн одоо 40 нас өрчихвэн. Тэгээд ер нь бол нэг 10 жилийн өмнө бас хүн тэлбэрийн цус харгалт өгөөд ер нь талбын баг мдэг болсон байсан. Тэр гүйлти спортоор хичээллээд ерөнхийдөө амжилттай ахиулаад явж байна. Нодлын жилийн Нью-Йоркийн марафонд манай хүн 7 цаг 1 минут гүйсэн. Сая Берлиний марафонд 5 цаг 10 минут гүйгээд амжилттай 1 цаг 50 минутаар ахиуллаа. Маш том амжилт гэж бодож байна. Тэгээ дараа жилийн зорилго маань битэрийн зорилго болохоор 4 цаг 30 минут гүйх гэсэн том зорилго тавьсан байна. Тий. Зорилготой өрхөд бол. Зорилготой өрхөд бол одоо улам их бэлтгэлээ хийж хичээнэ. Та өөрөө том марафонуудад олон очсон. Өнөөдөр 80,000 хүн гүйлээ. 80,000 хүнийг дагаад 80,000 хүн ирсэн баг. Энэ Берлиний хэдэн сая хүн ирсэн мэдхгүй. Та хэдийг битээр нилээ хайж энэ дуур дуур гүйлээ. Мэдээж хэрэг зохион байгуулалт маш өндөр байна. Эний талаараа багийн ахлах чинь үзэгчтэй сонирхолтой мэдээллүүдийг өгөөч. Нүдээр хараад дотор нь байгаад гүйгээд хараагаад ороод ир. За ер нь бол хамгийн анх манай клубийнхан 2019 онд бас нэг 10 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Тэр цагаас хойш одоо ингээд 5 удаага ирж байна. Тэгэхэд энэ жилийн зохион байгуулалтад өмнөх жилүүдээс хэдийн 80,000 хүн орж байгаа ч гэсэн яг өмнөх зохион байгуулалтаа яг адилхан байна. Тэгэхээр маш их зохион өндөр зохион байгуулалтад сайн ажиллаж байна гэж бодож байна. Ахиллес Монгол олон улсын байгууллагаас Ахиллес хүүхэд хөтөлбөр, Ахиллес Монгол клуб, марафон аялал, итгэл найдвар боломж бүх нийтийн гүйлт, Ахиллесийн сайн дурын ажилтангад хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Үүний хамгийн гол зүйл нь марафон аялал. Марафоны багаас Ахиллес Монгол клуб тамрагдсан хөгжлийн бэрхшээлтэй гишүүдээс холын зайлгүй боломжтой өөрийгөө дайчилдаг хүсэл эрмэлзэлтэй гишүүдээс сонгон сарын уйггүй бэлтгэл сургалт хийлгэн гадаадын марафонуудад оролцуулдаг. Үүний нэг нь Берлиний марафон байлаа. Монголчууд Берлиний марафоны замд хурд туж ахваалсан байгаа сольжоо. За Монгол орноос бид бүхэн зорин ирээд Брэндбургийн хаалганы дэргэд зорилготой өрж 42 км 195 метрэ туулсан Монголын Ахиллес Монгол багийнхан маань энд яг Брэндбургийн хаалган дээр медальтайгаа зурга авахулж байна. Энэ медалийг авахын төлөө 42 км 195 метр зайг туулахын төлөө ямар их хүч хөдөлмөр гаргасныг үзэгч та бүхэндээ бэлгэнэ мэдэхгүй үзүүллээ. Медаль нь сонирхолтой сайхнаар хийгдчихэ. Энэ жилийн медаль 50 жилийн өмнө медаль. BMW марафон Берлин 50 жил. Нөгөө талдаа энэ медаль дээр яг энд болсон он сар өдрүүд Берлиний домок гэсэн бичгүүд байна. Энэ медалийг хүн бүхэн авахгүй. Энэ медалийг 42 км 195 метр зайг туулсан Ахиллес Монгол олон улсын байгууллагын клубын хүүхчд маань хүртлээ. Ингээд үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Германы Берлин хот тэр дундаа Брэндбургийн хаалгыг тойрсон нэгэн сонирхолтой сайхан дэлхийн марафоноос бэлтгэсэн нэвтрүүлгээ төлөвлөллөө. Марафон бол амьдрал, гүйлт бол эрүүл мэнд. Эрүүл байцгаая, гүйцгээе монголчуудаа.